Лиагийн шавьчны байшинд 9 хорхоо байв. За энд биччихье. Түүнд байсан хорхоонууд нь Динганд байснаас нэгээр их байв. Тэгвэл Динганд хэдэн хорхоо байсан бэ? Энэ бол бидний олох гэж байгаа зүйл юм. Тэгэхээр Динганд хэдэн хорхоо байгаа вэ гэдгийг олцгоё. Асуултын тэмдэг маань энд байна. Ийм бодлого бодоход эхлээд өгөгдөлтөөр нь Динганд Лени хаас их байна гэсэн үү, бага байна гэсэн үү гэдгийг бодоход илүүдэхгүй. Тэгвэл өгүүлбэрт маань Лиад Динганаас нэгээр илүү хорхоо байгаа гэсэн байна. Тэгэхээр Лиад илүү олон байгаа гэсэн үү. Гэхдээ хичнээнээр илүү байгаа вэ? Тэгвэл Динганд Лигаас нэгээр бага байгаа юм байна. Одоо нэгээр бага гэдгийг яаж харуулах вэ? Тэгвэл бид нэгийг хасаж болох юм байна. Энэ Динганд Лигаас нэгээр бага байна гэдгийг харуулж байна. Тэгвэл тэрэнд 8 хорхоо байгаа юм байна. Өөр нэг аргаар бодоод үзье гэвэл Лиагийн хорхоонуудыг зурцгаая. 1 2 3 4 5 6 7 8 9. Тэгэхээр эндээс бид Динганд Лигаас нэгээр бага гэдгийг бодож олж болох юм. Тэгэхээр нэгээр бага учраас нёгийг хасчихвал тэгвэл 1 2 3 4 5 6 7 8 үлдэж байна. Тэгэхээр энд 8 үлдэж байна. Ахад нёгийг хийж үзье. Тэгэхээр өгөгдөлд маань жижиг хайрцагны жинийн том хайрцагныхаас 7 грамаар бага гэсэн байна. Жижиг хайрцагны жинийн 6 грам үнийг бичицгээе. Жижиг хайрцагны 6 грам. Бодлого маань бидэнд жижиг хайрцагны жинийн 6 грам гэж өгсөн байна. Харин бид том хайрцагны жин хідвэ гэдгийг олох ёстой. Том хайрцагны жин бол бидний олох ёстой зүйл юм. Асуултын тэмдэг маань энд байна. Одоо бидний олох зүйл бол том хайрцаг маань илүү их жинтэй юу эсвэл бага уу гэдэг юм. Зөвхөн нэрнээс нь л бид тодорхойлж болохгүй, харин өгүүлбэрт өгсөн өгөгдлөөс олох хэрэгтэй. Өгөгдөлд жижиг хайрцагны жинийн том хайрцагнаас 7 грамаар бага гэсэн байна. Тэгэхээр жижиг хайрцаг нь том хайрцагнаас 7 грамаар бага жинтэй гэсэн үг. Нөгөө төгөөр энэ нь том хайрцаг жижиг хайрцагнаас 7 грамаар илүү жинтэй гэсэн үг юм. Мөн 7 грамаар илүү гэдгийг 7 грамыг жижиг хайрцагны жиндээр нэмж олж болох юм. Гарсан хариун том хайрцагны жин болно. Тэгвэл том хайрцагны жин хэдвээ? 6 дээр 7-г нэмбэл 13 болно. Хариу маань 13 гарч байна.